Өдрийн мэнд дурсамж таараатай. За энэ удаагийнхаа бичлэгээр тэр хүний таныг их бодол, мэдрэмж. За дээрэс нь энэ харилцаанд та хоёрын байр суурь. За тэгээд ойрын ирээдүйд гарч болох зүйлсийг харж өгөх гээд бэлэн болсон байна. За би 3 карт сонгоод авсан. 1-р карт, 2-р карт, 3-р карт. Та бүхэн маань өөрт хамгийн их татагдж байгаа картаа сонгоод тухайн группийнхаа уншлагыг хүлээн авсансаарай. Баярлалаа. За нэгдүгээр бүлгийн маань гол карт болохоор King of Pentacles гарч ирсэн. За тэгэхээр магадгүй нэгдүгээр бүлгийг маань сонгосон хүмүүс нөгөө хүндээ одоо бодож байгаа хүндээ чи айгу зөрүүд шүү. Эсвэл чи айгу дураараа шүү ч гэдэг юм уу. Тиймэрхүү үгийг бас айгу сонсдог байж магадгүй. Хэрвээ харилцаатай тий үргэлжлэх ч гэдэг юм уу. Тиймэрхүү холбоотой бол таныг айгу юм жоохон зөрүүд гэж бас боддог гэж магадгүй харагдаж байна. Гол карт маань. За тэгээд тэр хүний таныг их бодол, мэдрэмжийн талаар эдгээр хүзрүүд маань гарч ирсэн. За тэгэнгүүт King of Wands маань гарч ирсэн. Тэгэхээр ерөөсөө тэр хүн бол таны ийм сэтгэл татам, дур булаам, за тэгээд ийм өөртөө ихтэй байдал, эрс хүчтэй, тэ цоглог, за тэгээд альваг хийж бүтээх хүсэл тэмүүллээр дүүрэн тэрийг хийж үзмээр, энийг хийж үзмээр ч гэдэг юм уу те. Маш их ийм хүсэл тэмүүлэл дүүрэн одоо ийм байдал чинь айгүй их юм сэтгэл татагддаг. Тэр таны одоо эдгээр зан чанаруудад маш их юм татагддаг, маш их одоо ингээд өөрийнхөө сонирхлыг татдаг гэдгийг одоо энэ өдрөөс харж болж байна. За дээрэс нь та бол маш юм өөрийнхөө хэл хязгаарыг тогтоож чаддаг. За дээрэс нь хүмүүст өөрийнхөө үзэл бодлыг те маш юм шулуун шударгаар хэлж чаддаг. За ийм байр суурь маань бас тэр хүний сэтгэлийг одоо ингээд айгүйх татдаг байх нэ. Таны юм ухаалаг байдал те. За альва зүйлийг ингээд нэг юм арай илүү ингээд нэг юм логик сэтгэлгээгээр хардаг ч гэдэг юм уу те. Арай илүү нэг юм ухаан зардаг байдал чинь маш их таалагддаг. Маш их тэр хүнийг одоо сонирхлыг төрүүлдэг, өөртөө татдаг байх нэ. За тэгэнгүүт тэр хүнд маань таны нэг юм хаалттай байдал ч гэдэг юм уу, нэг юм ойлгомжгүй байдал бас тантай холбоотой энэ хүнд одоо тийм бодлоос төрдөг байх нэ. Нэг бол та тэр хүнд аюу юм ойлгомжгүй тий. За яг нэг юм намайг сонирхоод байгаа юм болов гүн болов ч гэдэг юм уу тий. Нэг тийм мэдрэмж нь аюу юм хаалттай. Байнга одоо энэ хүнийг ингээд нэг юм төөрөгдүүлж идэг ч гэдэг юм уу тий. Ерөөсөө нэг юм сэтгэлийн мэдрэмжээ та ерөөсөө бас нэг энэ хүн тодорхой хэмжээнд илэрхийлээгүй бас байгааг энэ өдрөөс харж болно. За тэгэхээр та магадгүй хүүхэн талаасаа гэх юм бол нэгдүгээр бүлийг үзэж байгаа хүмүүс маань шархалхаас айдаг ч гэдэг юм уу. Эсвэл хит ингээд мэдрэмтгий одоо тийм эмзэг байдлаа хүнд үзүүлэхгүй тулд ч гэдэг юм уу. Ингээд нэг юм нөгөө хүнтэй ингээд харилцаа ямар нэгэн хүнтэй харилцаа тогтохдоо жоохон юм хаалт үсгчдэг. Өөрөөгөө нэг юм хамгаалаад тийм нэг юм хамгаалах индекс нь ингээд ажиллахаараа ингээд хаалт үсгчдэг бас талтай бас байж магадгүй. Тэгэнгүүт тэр юм одоо нэг юм өөрөг нь гих тэ сэтгэл мэдрэмжгүй юм шиг тэр хүнд бас нэг тийм мэдрэмжийг бас та өгөөд идэг байж магадгүй. За тэгэнгүүт яг нэг юм мэдрэмжээ илэрхийлээ даа ч гэдэг юм уу те. За би энэ хүн ингээд сайнаа хэлээ. Одоо ингээд нэг юм энэ хүнийг гих бодол надад байгаа шүү. Тэ нэг мэдрэмж байгаа шүү гэдгийг илэрхийлэх гэхлээр магадгүй нөгөө нэг аливаа зүйлийг нэг юм ухаанаар шийддэг тал нь ажиллаад тэрийг ингээд тэр мэдрэмжийг шиг ингээд унтраагаад идэг ус байж болно. Ингээд тэ хүнд хайраа илчлэх ч гэдэг юм уу иймэрхүү зүйл болох гингүүд ингээд таны ухаан чинь ингээд тэрийг ингээ бол тэр үйлчлэгч нь хийхийг болиулаад байдаг бас байж байх хандлагатай харагдаж байна. За тэгээд дээрэс нь манай гол карт маань King of Pentacles гэсэн. Тэгэхээр таны бодож буй хүн чинь таныг жаахан юм дураараа ч гэдэг юм уу, жаахан юм тогтургуу те, жаахан юм зөрүүд замтай да гэж бас боддог бас харагдаж байна. За тэгэнгүүт тэр хүний бодлоос гадна та өөрөө яг ямар хүн юм бэ? Тэ та өөрөө яг уул шугамдаа энэ хүнийг ингэж бодхоос өмнө яг ямар хүн юм бэ гэдэг хөдрүүдийг би бас татсан. За тэгэнгүүт King of Swords, за King of Pentacles, за тэгээд 3 зоосоос тийшээ гарч ирсэн. За тэгэнгүүт та чинь өөрөө яг хүн талаасаа бол одоо нэгдүгээр бүлийг сонгосон одоо та нар маань маш үнэхээр л ухаантай, үнэхээр шулуун шудраг. За тий маш их юм оюуны потенциалтай, маш одоо юм мэдлэг боловсрал гэдэг зүйлийг айгүйх юм өндрөөр үнэлдэг. За өөрөө ч гэсэн бас тэр тал дээр айгүйх юм илүү байх гэж хичээдэг тий. Тэгээд альва зүйлийн зөв бурууг айгүйх юм шүүдэг ч гэдэг юм уу. Дээрэс нь юм
хурц одоо ийм шудраг ийм хил автай бас хүмүүс байх нь нэгдүгээр бүлгийг сонгосон хүмүүс маань. За тэгэнгүүт нөгөө тэр хүний маань буруу харж исэн тий тарийг жоохон юм докторгоо жоохон юм зүрүүд ч гэдэм үү гэж бодож исэн энэ хөдөр маань яг хувь хүн талтайсаа болохоор энэ хөдөр маань зөв гараад ирсэн. За тэгэхээр та бол ерөөсөө ч тийм докторгүй биш харин ч эсрэгээр маш юм доктор суршилтай альбаг ингэж нэлээд ингээ холоос ажиглаад дүгнэлт хийдэг тий. За хэр баргийн илүү дутуу юм руу ингээд үсчиж зогцоод байдаггүй. За дээрэс нь айгүй юм үнэнч төрлийн хүн байна. За тэгэнгүүт та яагаад яг энэ харилцаан дээр ингээд жоохон зөрүүдлээд тий жоохон нэг юм гүжүүдлээд жоохон юм докторгүй зангас энэ харилцаан дээрс жоохон гаргаад идэг байдал тийм талтаас харагдаж байна. Яг нэг юм өөрөөхөө байгаагүй өөрөөхөө тий хувийн одоо нэм үзэл бодол ч гэдэм үү хувийнхаа энэ зангаас арай жоохон өөр занг энэ харилцаан дээр ягаад ч юмтгүй гаргаад идэг. За тэгээд 3 зас гарч ирсэн. За тэгэнгүүт та хоёрын маань одоо энэ харилцаан дээр бол та хоёр маань маш юм хамтдаа ингээд аливаа зүйлийг бүтээх хамтдаа ингээд өсөж одоо дэвших ч гэдэм үү тий тэр талыг та бас айгүйх юм анхаардаг. Аль нь ингээд өсөөд дивжээд аль нь ингээд хоёр талтай юм амбицлаг тий ийм байх тал дээр бас айгүйх анхаардаг харагдаж байна. За дээрэс нь энэ бас нөгөө King of Wands маань бас таныг айгүй юм амбицлаг айгүй юм альваад ирч хүчтэй энэ харилцаагч тэр одоо хувь хүнийхээ тал дээр тэр альваа зүйлийг юм урагшлуулах зүгээр нэг урагшлуулах талаар бодох биш бүр ингээд үйлдэл хийх хэмжээнд айгүй юм хичээл зүтгэл гаргадаг гэдгийг энэ хөдөр маань харагдаж байна. За дээрэс нь тэр хүн маань таны бодож байгаагаас ч илүү өндрөөр үнэлдэг гэдгийг эдгээр хөдрүүд маань ингээд гаргаад ирлээ. Яагаад тэгэхээр таны дандаа юм хаанхтан энергиэр харж яах гэхээр та тэр хүний хувьд бол маш юм доктор суршилтай, маш их юм өндрөөр үнэлэгддэг тийм чухал хүн. Одоо тийм чухал байр суурийг эзэлдэг хүн гэж харагдаж байна. За тэгэнгүүт таны бодож байгаа хүн чинь харин яг одоо уул шугамдаа ямар хүн бэ? Ямар одоо ингээд бодол мэдрэмжтэй байдаг хүн бэ гэдгийг богино 3 үзрээр гаргаж ирсэн. За тэгэнгүүт энэ хүн маань өөрөө за одоо таны бодож байгаа хүн маань өөрөө за маш юм сэтгэлийн гүн гүнзгий шарах за ийм шаналл за магадгүй уйтгаргүй тий ууг гашуудал ч гэх юм уу иймэрхүү зүйлийг зүрхэндээ тэгээд явж байгаа хүн байна. За магадгүй өмнөх одоо хасын харилцаа ч гэх юм уу за эсвэл зүгээр одоо заавал хасын харилцаа гэхгүйгээр хүмүүс хоорондын харилцаанаас тий нэг юм ууг гашуу гэдэг зүйлийг хүн ингээд нэг юм зүрхэндээ тэгж явж идэг. Одоо тэр нь одоогоор ерөөсөө ингээд юм анигдаагүй байгаа гэдэг нь бас эндээс харагдаж байна. За энэ зүйлүүдээсээ болоод магадгүй таны бодож байгаа хүн чинь жоох юм үйлдэл хийх тал дээр жоохон таныг хараад идэг. Тэгээ таныг одоо ингээд нэг юм төрүүлж үйлдэл хийх тал дээр жоох юм гацалттай бас хүн байж бас магадгүй. За тэгэнгүүт энд ингээд ловерс гараад ирсэн. Тэгэхээр энэ хүн маань ингээд өмнөх сэтгэлийн шарахтай ийм хүнд итгэл алтарсан байдал ч гэдэм юм иймэрхүү зүйлээсээ болоод хайр гэдэг зүйлийг үзэн ядаагүй энэ хүний дотор хайр гэдэг зүйл айгүй юм том чухал те байр суурийг эзэлдэг гэдгийг ингээд энэ хөдрөөс харж болно. За дээрэс нь энэ хүний дотор таныг хайр бас тодорхой хэмжээнд та ийм хайрын байр суурьтай байгаа шүү гэдгийг бас энэ хөдрөөс харж болж байна. За тэгэнгүүт энэ 6-гийн цус маань доошоо гарч ирсэн. За тэгэхээр та хоёрын маань харилцаан дээр магадгүй эрэгтэй талаас жоохон тэнцвэргүй байдалтай бас харагдаад ижс магадгүй харагдаж байна. Магадгүй та ингээд нэм хамдралтай те болоод байна да бүтээд байна да гэдэг юм уу гэж бодож байгаа хахад энэ хүнд жоохон ийм өмнөх сэтгэлийн шаргач гэдэг юм уу те энэ хүний хувь хүнийх нь байдлаас болоод арай илүү жоохон дутуу үнэлэгдээд байгаа юм шиг дутуу бие биендээ цаг зав гаргаад байгаа юм шиг тийм энэ хүний гаргаж байгаа шиг цаг завыг та энэ хүнд гаргахгүй байгаа ч юм уу эсвэл энэ хүний гаргасан сэтгэлийг та бас энэ хүнд эргүүлээд өгөхгүй байгаа ч юм уу ер нь энэ харилцаан дээр жоохон нэг юм баланс алдагдаад байгаа юм шиг мэдрэмжтэй байгааг бас энэ хөзөөс харуулж байна давхар. За тэгэхээр ер нь бол одоогийн энэ хүний таныг бодлол та бол үнэхээр дур булаа та бол тийм үнэхээр энэ хүн ингээд ухаантай маш юм эрх чөлөөтэй те маш их юм хүсэл эрмэлзэл дүүрэн за дээрэс нь таныг хайр сэтгэл те нэг юм хүний энэ хүнд нэг юм чин сэтгэлийн нэг илэрхийлэл энэ хүндс ингээ яваад идэг. Тэгэхдээ таныг бодохдоо өөрт нь яг тийм хангалттай хэмжээнд ийм сэтгэл мэдрэмжээ бас гарахгүй байгаа да
жоохон нэг юм энэ байдлаасаа болоод те магадгүй та хоёр маань ингээд энэ хүний маань одоо хүсэж байгаа шиг та ингээд нэг юм өөрийнхөө мэдрэмжийг энэ хүнтэй холбоотой энэ харилцаанд ирэх мэдрэмж сэтгэл хөдлөлч гэдэг юм иймэрхүү зүйлүүдийг бүрэн хэмжээнд гаргахгүй байгаагаас болоод энэ хүн маань жоохон шаналаад те жоохон юм тэнцвэргүй харилцаа байна да гэж бас бодоод ээж магадгүй харагдчихээн. За тэгээд энэ өөрийгөө илэрхийлэхгүй байх таны нэг юм жоохон хаалттай өөрөөт нь одоо нэг юм хамгаалттай харьцаатайгаа байдал нь бас таныг жоохон юм өөрөөс нь түлхэх те өөрт нь жоохон юм хөндөй санагдчихиж бас магадгүй тийм мэдрэмжтэй бас яваа харагдаж байна. Тэгэхээр та маань энэ харилцааг өшөө илүү тэнцвэрийг нь балансыг нь олдуулахын тулд та өөрийнхөө одоо энэ хамгаалах индексээрээ барьсан тэр ханыг баг зэрэг нээж өгөх хэрэгтэй харагдаж байна. Энэ хөдрөө дээш нь харуулад арай илүү энэ хүнд те нөгөө хүндээ өөрийнхөө байр суурийг, өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлэх тал дээр бас жоохон анхаарах хэрэгтэй гэдгийг энэ хөдөр маань гаргаж ирж байна. За тэгээд би та хоёрын маань ирээдүйн хөдрүүдийг бас гаргаад ирсэн байгаа. За ирээдүйтэй холбоотой хөдрүүд дээр маань болохоор за ирээдүйтэй холбоотой би 6 хөдөр унжаарч ирсэн. За тэнгуү та хоёрын маань ирээдүйд маш юм дурсамж бие биендээ маш их дурсамжийг бий болгосон хамтдаа цаг мөчүүдийг хамт өнгөрөөсөн. За бие биендээхаа те яг л нэг юм дутууг нөсөн ийм ирээдүйд та хоёрт бол ингээд харагдаж байна. Ирээдүйд бол та хоёр те холын урт хугацааны ирээдүй бол та хоёрыг хүлээж байна. За тэгэнгүүт энэ урт хугацааны ирээдүй за дээрэс нь энд 10 зас гарч ирсэн байна. За энэ бол маш үнэхээр хүчтэй карт байдаг. За тэгэхээр гэр бүлийн энерги за дээрэс нь дан ганц гэр бүл гэхээс илүү санхүү, ажил, карьер те ийм доктор сууршилтай ийм зүйлийн одоо хамгийн одоо эцсийн карт. Хамгийн ийм элбэг хангалуун байх. За дээрээс нь сэтгэл ханамжтай. За гэр бүлийн тал дээр илүү ийм доктор сууршилтай. За санхүү ажил карьер дээр илүү ийм элбэг хангалуун байх. Ийм гэр бүлийн карт байдаг энэ 10 засаад. Тэгэхээр та хоёрын маань ирээдүйд урт хугацаанд гэр бүл за бие нэгэ гэсэн дурсамж те сэтгэл мэдрэмж одоо ингээд за тэгээ санхүү мөнгө ч гэдэм юм бүх талаар ингээд ийм цогц ийм гэр бүлийг үүсгэх ийм боломж та хоёрт маань байна ирээдүйд. За тэгэнгүүт энэ ирээдүйд хүрэхийн тулд одоо ингээд ийм сад дотгорч гэх юм уу те ийм сорилтуудыг та хоёр маань давах нэ. За тэгэхээр одоо хамгийн ихэнд давах хөтөр маань болохоор 2-ын зоос байна. За тэгэхээр энэ бол нэг юм ихэн үедээ ч гэдэг юм уу те аль талтаа ингээд нэг юм санхүүгийн тал дээр жоохон асуудал үүсхийг цаг завын тал дээр асуудал үүсхийг л энэ хөтөр маань илэрхийлдэг. За тэгэхээр магадгүй үргэлж явж байгаа бол те үргэлж байгаа бол биеиндээ цаг арай дутуу гаргадаг ч гэдэг юм уу. За тэрнээсээ болоод халамж те ингээд дараачийн асуудлууд бас ингээд үүснэ. За эсвэл ингээд ихний үе дээр санхүү мөнгөний тал дээр бас жоохон алдагдaltaй дутуу сэтгэл ханамжгүй байдлыг бас энэ хөтөр маань илэрхийлж идэг. За тэгэнгүүт энэ хөдрөө даваад гараад ирэх юм бол араас нь за нэг юм гадны хүчин зүйлстэй холбоотой та бүхэнд одоо хоёрт маань асуудал гарах нэ. За тэгэнгүүт энд ингээд 8-ын бас зоос гараад ирсэн. Дан ганц гадаад одоо зөрчил те гадны өөр хүмүүсээс холбоотой ч гэдэг юм уу те ийм зүйлүүдээс гадна дотоод сэтгэл мэдрэмжийн хувьд дотоод бодлын хувьд та хоёр маань бас хоёулаа хоёр талдаа нэг юм зүйлийг одоо давж гарах нэ. Аль болох одоо юу гэдгийг энэ хөтөр маань те хитрхи их зүйлийг ургуулж бодох, төсөөлж бодох те. За дээрэс нь өөрийгөө ингээд нэг бодлын хүлээсэнд хийх байдлыг бол илэрхийлсэн хөтөр байдаг. Тэгэхээр та хоёр маань магадгүй энэ гадны нөлөөтэй эдгээр асуудлаас болоод та хоёр маань ингээд дотооддоо маш их зүйлийг айдсыг те маш их одоо ийм зөрчлийг бас аль тал маань ингээд мэдрэхээр туулахаар харагдчихээн. За тэгэхээр ерөөс энэ үед маань та хоёр маань маш сайн ярилцдаг байх хэрэгтэй. Маш их ингээд одоо шийдвэрүүдээ хамтдаа ярилцаж гаргаж явах хэрэгтэй. За тэгээд энэ дотн гадна төрлийн энэ сорилт бэрхшээлийг даваад тулчих юм бол та хоёрт маань те яг энэ гайхалтай ирээдүй бол айгүй ойрхон харагдаж байгаа. За тэгэнгүүт энд хамгийн сүүлийн буюу миний хорол одоо хамгийн гол шалгуур нь энэ юм шиг надад санагдаж байна. Яагаад тэгэхээр энэ шалгуурыг давахгүйгээр эдгэрхийг бол давахгүй. За энэ ингээд 2 аягт доош ард гарч ирсэн байна. За тэгэхээр та хоёр маань
бие биенээ гих мэдрэмж, за бие биентэй одоо энэ хайрлах, бие бинийгээ хайрлах, биенийхээ талаар энэ их сэтгэл мэдрэмжээ илэрхийлэхгүй байх вэ? Дутуу илэрхийлэх вэ, тэ? Биендээ одоо нэг юм дотроо л ингээл айгу хайртай да би энэ хүнд ингээд тэ энэ хүнтэй хамт ингээд ийм ирээдүйд тууландаа ч гэдэг юм иймэрхүү зүйл ингээд дотроо бодоод гаднаа илэрхийлэхгүй бол нөгөө хүн маань эсвэл та өөрөө ч гэдэг юм уу тэ ингээд нэг юм итгэлцэл тутах тэ сэтгэл мэдрэмжийн хувьд ингээд нэг юм хангалуун бус байдлаасаа болоод яг энэ сайхан ирээдүйрөө очиж чадахгүй байх үедээ гэдэг энэ одоо ингээд хамгийн одоо сүүлийн том сорил нь бол энэ байна. Тэгэхээр та хоёр маань энэ хөдрөө дэш нь харуулахын тулд хоорондоо маш их сайн одоо ярилцдаг байх хэрэгтэй. За ярилцж иж л угаасаа эдгээр асуудлуудыг шийдэн, биеиндээ итгэдэг байх хэрэгтэй. За дээрэс нь биеиндээ хайраа маш сайн илэрхийлдэг байх хэрэгтэй. Маш сайн илэрхийлэхийг сурах хэрэгтэй. Харагдаж байна. Энэ одоо жишээлбэл яг эхний картан дээр гарч ирсэн. Таны тэр хүн таныг юу гэж боддог вэ гэхэд тэр хүн таныг те өөрийгөө илэрхийлэх тал дээр ч гэдэг юм уу өөртөө холбоотой сэтгэл мэдрэмжэн дээр ингээд жоохон гацалттай илэрхийлэх тал жоохон дутмаг гэж үнэлдэг байсан. Тэгэнгүүт энэ хөдөр маань энд ингээд бас яг тэрийг нь батлаад гараад ирлээ л те. Тэгэхээр та маань яг одоо нэгдүгээр бүлийг сонгосон хүмүүс маань нөгөө хүндээ хайраа илчлэх тал дээр сэтгэлээ илэрхийлэх тал дээр юу мэдэрч байгаагаа яамаар байгаагаа те тэр зүйлүүдээ аягүй сайн илэрхийлдэг ярьдаг байх хэрэгтэй гэдгийг энэ хөдөр маань сануулж байна. Тэрийгэ дутуу илэрхийлснээс болоод магадгүй ингээд ухаандаа захирагддаг ч гэдэг юм уу те. Иймэрхүү зүйлээсээ болоод энэ хүн маань энэ хүний маань нэг юм энэ харилцаанд дах баланс те алдагдаад байгаа шүү гэдэг мэдрэмж нь улам ихсээр ягаад магадгүй нэг энэ хавцаа ирээд ч юм уу энэ сорилтон дээр ирээд яг энэ эцсийн одоо энэ гэрэлтэй энэ сайхан ирээдүрөө очиж чадахгүй байх үгүй гэдэг сануулга бас эдгээр хөдрүүд маань өгч байна. Тэгэхээр та бүхэн маань яг энэ хөдрөө дээш нь харуулах гэж бас өөр дээрээ жоохон ажиллах хэрэгтэй. Өөрийгөө илэрхийлэх тал дээр нөгөө хүндээ те хит юм одоо хүүтнэр гэдэг юм уу хит одоо ингээд нэг юм өөрийгөө хамгаалсан ч гэдэг юм уу энэ талаа ингээд эвдэхгүйгээр те хүн өөрийгөө хамгаалахгүй яах вэ өөрийгөө одоо те аливаа зүйлд юм эрсдлээс өөрийгөө одоо хамгаалах хэрэгтэй шүү дээ уусаа. Гэхдээ тэрийгээ чүд буулгах баг зэрэгээр одоо ингээд өөрийнхөө мэдрэмжийг нөгөө хүндээ бас илэрхийлж сурах хэрэгтэй гэдгийг бас санах хэрэгтэй харагдаж байна. За тэгэлжиж одоо нөгөө хүндээ хит хол мэдрэмжийг бас нөгөө хүндөө одоо өгөхөөс зайлсхийх хэрэгтэй гэдгийг одоо энэ хөдрүүд манаас сануулж байна. За тэгээд миний бодлоор л нэгдүгээр бүлгийнхэн маань зүгээр нэг юм зөрөөд өнгөрсөн гэх юм уу зүгээр нэг юм учирсан хүмүүс гэж бол ерөөсөө харагдахгүй байна. Эдгээр хөдрүүд маань та хоёрыг яг л одоо нэг юм урт насны холбооч гэдэг юм уу те нэг юм уулзаагүй бүтээгүй гэдэг юм уу те нэг юм сорилт даалгавар те энэ бүгдийг ингээд хамтдаа даваа туулаасаа эдгээр сорилтуудыг даваа туулах юм бол яг нэг юм хүн болгоны хүсдэг юм хамтын амьдрал гэрэлт ирээдүй гэр бүлийн одоо ийм энерги та хоёрт бол потенциал бол байгаа шүү. Магадгүй урд насандаа ч гэдэг юм уу те та хоёр маань яг энэ шалгуурыг давч чадаагүйгээсээ болоод энэ насандаа давах гэж бас учирсан байж магадгүй. Надад яг ч нэг юм кармын холбоо бас байгаа юм шиг надад санагдаад байна. За тэгээд нэгдүгээр бүлгийн маань ингээд уншлага дуслаа. За тэгээд дэлгэрэнгүй өшөө илүү мэдээлэл авахыг хүсвэл хувийн уншлага бас хийлгэж болно. За ингээд нэгдүгээр бүлгийн маань уншлага дуслаа. Дараагийн имжлэг хүртэл баяртай. Хоёрдугаар бүлгийн маань уншлага эхлэхэд бэлэн болсон байна. За хоёрдугаар бүлгийн маань гол карт болохоор 6-гийн сэлэм гарч ирсэн. За тэгэхээр хоёрдугаар бүлгийг сонгосон хүмүүс маань маш их одоо наашаа цаашаа явдаг ажилтай, рострын ажилтай ч юм уу. За эсвэл бие биенээсээ төр хугацаанд хол байгаа хүмүүс бас сонгосон байх магадaltaй. За дээрэс нь шилжилт хөдөлгөөн хийхээр төлөвлөж байгаа хүмүүс. За ингээд байр саваа солих те нүүх за тэгээ гадагшаа явж сурах ч гэдэг юм ажлаа солих ч гэдэг юм яг нэг юм хөдөлгөөн хийхээр төлөвлөж байгаа хүмүүс 2 дугаар бүлгийг бас сонгосон байх магадaltaй харагдаж байна. За тэгээд гол асуулт тэр хүн таны талаар яг юу гэж боддог вэ? Таны талаарх бодол мэдрэмж гэдэг асуултанд 3 хөдөр гарч ирсэн. За тэгээ эхний хөдөр нь болохоор импресс гарч ирсэн зөв харж. За тэгэхээр 2 дугаар бүлгийг сонгосон хүмүүс маань за эрэгтэй тал нь эмэгтэй талаа маш юм уян зөөлөн мэдрэмтгий альва зүйлд чин сэтгэлээсээ ханддаг. За тэгээ чин сэтгэлээсээ хүнд тусалдаг. Яг нэг юм цэвэр ариун сэтгэлтэй те нэг юм зөөлөн эмэгтэй хүнээр таныг дүгнэдэг.
За ийм зан чанарт чинь айгүйх татагддаг гэдгийг энэ хөзрөөс харж болно. За тэгээд дээрэс нь эрэгтэй тал нь эмэгтэйгээ маш их юм биширдэг, хүндэлдэг, хамгаалмаар санагддаг гэдгийг энэ хөзрөөс харж болно. За тэгээд 2 дугаар картанд болохоор Азийн хурд байсан. За тэгэхээр энэ хүн бол тантай уулзсандаа маш их баярлдаг, талархдаг. За дээрэс нь та бол энэ хүний амьдралд маш их юм сайн сайхан зүйлийг эерэг өөрчлөлтүүдтэй хурж ирсэн. Энэ хүн та одоо энэ хүний амьдралд орж ирснээр энэ хүний амьдрал, ажил ч гэдэм үү те бүх зүйл нь одоо ингээд тэгшрээд те маш юм сайхан болсон гэдэгт итгэдэг. За дээрэс нь таны талаар бодохдоо өөрийгөө аягүй маттайгаар мэдэрдэг гэдгийг энэ хөдрөөсөө харж болно. Өөртөөхөө одоо учирлыг ч гэдэм үү хувь тавилангаар учирсан та бол энэ хүнд одоо ингээд нэг юм заяаны хань ч гэдэм үү иймэрхүү юм далтын бас аз ивэлийг танаас айгүйх мэдэрдэг гэж харагдаж байна. За 3 дахь үзэр нь болохоор мөний үзэр тоошоо гарч ирсэн. За тэгэхээр энэ хүн маань таны талаар маш их зүйлийг мэдхийг хүсдэг. За магадгүй энэ 2 дугаар бүлгийг бас нэг юм танилцаад удаагүй ч гэдэм үү те. Биенийхээ талаар яг юм дөнгөж мэдж байгаа хүмүүс бас сонгосон байх магадлалтай. Тэгэхээр энэ хүн маань таны талаар маш их зүйлийг олж мэдхийг маш их хүсэж байна. Таны талаар илүү гүнзгий судлахыг хүсэж байгаа гэдгийг бас энэ хөтөрөөс харж болно. За хэрвээ та хоёр маань урт хугацаанд биенийхээ хажууд байгаа бол биенийхээ одоо та хоёр маань ойрын хугацаанд те та хоёр маань биенийхээ нэг юм сүдрийн талуудтай бас одоо учирсан байж магадгүй харагдаж байна. Та хоёр маань биенийхээ дотоод ертөнцөөр аялах. За дээрэс нь биенийхээ нэг юм сул тал те биенийхээ нэг юм сүдрийн талуудыг хараад тэрнийхээ одоо хамтдаа давж туулаад явж байгаа гэдгийг энэ хөдрөөсөө харж болж байна. Тэгэхээр биенийхээ дутууг бас те нөхөд явж байгаа гэдгийг энэ хөдрөөсөөс харж болно. За тэгээд би энэ харилцаанд эрэгтэй байр суурь, эмэгтэй байр суурь. За дээрэс нь хувь хүнийх нь үзэл хувь хүндээ ер нь ямар хүн юм бэ гэдэг картуудыг бас сонгож авсан. За баруун талдаа болохоор эмэгтэй тал энэ харилцааны зүүн талдаа болохоор эрэгтэй талыг авсан. За тэнгууд эрэгтэй талаас харах юм бол эрэгтэй тал маань хувь хүн талаас маш юм санаачлагтай, эрч хүчтэй, харисантай. За дээрэс нь ийм ажилсаг, хөдөлмөрч эрэгтэй хүн гэж харагдаж байна. За тэгээд магадгүй энэ харилцаан дээр энэ эрэгтэй маань ойрын үед нэг ийм яг гадаагаар нь мэддэхгүй ч гэх юм уу те нэг юм шийдвэр гаргах тал дээр жоохон ийм асуудалтай, зогсон байсан бол одоо энэ хүний маань яг нэг тийм хүлээс тэгээ бодлын хүлээс ч гэх юм уу яг нэг хүний нэг юм шийдэмгий биш байдал маань одоо ингээд илааршаад те энэ хүн маань ингээд шийдвэр гаргахад бэлэн болсон, үйл хөдлөл хийхэд бэлэн болж байгаа гэдгийг харуулж байна. За тэгэхээр энэ хүний маань нэг юм дотоод ертөнцөөр өөрийнхөө дотоод ертөнцөөр ингээд аялсан нэг юм зогсон байдал нь энэ хүнийх маань ер нь бол одоо ингээд дуусч байна. Одоо энэ хүн маань хангалттай одоо шийдвэр гаргаад хангалттай одоо ингээд харилцаад үйл хөдлөл хийгээд явхад бэлэн болж байгааг харуулж байна энэ хөдөлгөөн маань. За тэгэнгүүт энэ харилцаанд дэх байр суурь ч гэсэн энэ эрэгтэй хүн маань энэ харилцааг маш хурдан одоо ингээд үйл хөдлөл аваад дараачихын төвшөнд явуулах, төвшөнд хүргэх тийм ингээд шат ахих хүсэл зорилготой хүсэл одоо тэмүүлэлтэй байгааг харж болж байна. За дээрэс нь энэ хүн маань маш юм ажилтай хайртай хөдөлмөрч хүн байна. За дээрэс нь энэ харилцаан дээр ч гэсэн маш юм санаачлагтай болцох ч гэдэм үү те уулзах иймэрхүү зүйлүүдийг энэ эрэгтэй хүн маань айгүй юм санаачилдаг. За дээрэс нь өөртөө бас айгүй ихтгэлтэй, ажилтай, хайртай нэг юм манлайлагч эрэгтэй хүн байгаад байна. Маш юм санаачлагтай, эрч хүчтэй те ер нь л энэ эрэгтэй тал. Тэнгүүд хувь хүнийх нь байр суурь энэ харилцаанд хувь хүнийх нь байдал дээрэс нь энэ харилцаан дээрх байр суурь нь бол яг л юм адилхан байгааг бас харж болно. Энэ хүн маань энэ ажлаараа санаачлагтай байдал нь энэ харилцаан дээр ч гэсэн айгүй юм санаачлагтай байдлыг авчирдаг, чаддаг гэдгийг бас энэ хөдрөөдөөсөө харж болно. Тэгэхээр бол эрэгтэй тал бол маш юм үйл хөдлөл авах дээрээс нь юм тогтвортой байдал дээр бас айгүй анхаардаг төрлийн эрэгтэй хүн байна. За тэнгууд эмэгтэй талын хөдөр нь болохоор хатны цаас, хааны цаас хоёулаа хамт зэрэг гарч ирсэн. За тэгэхээр эмэгтэй тал бол илүү одоо юм практик, за илүү одоо юм тогтвор сууршилтай харилцааг эрхэмлдэг. За одоо юу гэдэг арай илүү нэг юм гэр бүлийн энергийг бас эмэгтэй талууд арай илүү юм гэр бүлийн энергийг юм тогтвортой гэр бүлийг одоо хүсэж байгаа ч гэдэм үү те эрхэмлдэг гэдгийг одоо эдгээр хөдрүүдээс харж болно. За дээрэс нь эмэгтэй нь маш юм үнэнч, найдвартай, хариуцлагатай эмэгтэй хүн байна. За тэнгууд энэ харилцаан дээр ч гэсэн эмэгтэй нь илүү одоо төвийг сахисан гэх юм уу те илүү одоо энэ хүн дээр юм өөрийнхөө халуун дулаан энергийг халуун дулаан байдлаа бас гаргадаг гэдгийг эдгээр хөдрүүдээс харж болох нэ. За тэгээд одоо
хааны зоос маань уртал гарч ирсэн. За тэгэхээр энэ эмэгтэй маань амьдрал дээр, санхүү дээр, ажил дээр ч гэдэг юм ийм доктортой байдлыг хангах чадвартай гэдгийг бас харж болно. За тэгэнгүүт эмэгтэй тал дээр 6-гийн зоос маань 6-гийн сэлэн маань доошоо харж гарч ирсэн. За тэгвэл нөгөө манай гол хөзөр доошоо харж гарч ирсэн. За тэгэхээр энэ маань за нэг талаасаа болохоор энэ эмэгтэй тал энэ харилцаан дээр яарахгүй байгааг бас илүү ингээд ажиглаад нөгөө хүнийгээ ч гэдэг юм уу энэ асуудлуудыг ч гэдэг юм ингээд даваад илүү энэ ажиглагчийн байр суурьтай байгааг харж болно. Одоо тиймэрхүү байдлаар тайлбарлаж болно. Энэ хүний маань одоо эртний тал нь илүү ингээд хурдтайгаар ингээд энэ харилцаагаа ахиулаад дэвшүүлээд те илүү ингээд гүн гүнзгий болох гэж хичээж байгаа бол эмэгтэй тал тэр тал дээр жаахан ийм удаашралтай гэх юм уу илүү одоо нөгөө хүний ажигласан байдалтай байр суурьтай байгааг харж болно. За эсвэл би нөгөө нэг энергийн шалгалт хамгийн ихэнд хэлсэн шиг хол зайд байдаг ростер ажилтай ч гэдэг юм уу ийм нэг юм одоо шилжилт хөдөлгөөн хийх гэж төлөвлөж байгаа хүмүүс бас байж магадгүй гэсэн бол эмэгтэй тал бол тийм биш харагдаж байна. За тэгэхээр илүү одоо хөдөлгөөнтэй ажил хийдэг те наашаа цаашаа явдаг ажлыг эрэгтэй талаас хийдэг гэдгийг бас энэ хөзрөөсөө бас харж болно. За тэгэхээр ер нь бол энэ хоёр хүний маань эрэгтэй тал эмэгтэй талын маань одоо энэ харилцаан дээрх байр суурь нь болохоор эрэгтэй тал нь илүү ажилсаг, илүү манлайлах тал дээр тэгэнгүүт эмэгтэй тал нь болохоор илүү одоо ийм доктортой байх талыг нь байдлыг нь одоо дэмжиж өгдөг гэх юм уу. Тийм байдалтай харагдаж байна. Тэгэхээр эрэгтэйгийнхаа ийм гал энергийг энэ их хэрч хүчийг эмэгтэй нарай илүү газардуулж өгдөг. Илүү одоо нэг ийм бүтээлч байдал руу бий болгодог гэж харж болно. Одоо эрэгтэй нь болоонд явъя те ингээ тгийгээд ингээ хэлэх хүсэл ямар байгаагаа ч юм уу ингээ хэлэх юм бол эмэгтэй нь тэрийг арай илүү төлөвлөгөө болгож чаддаг гэдгийг бас харж болно. За тэгэнгүүт энэ 2 дугаар бүлгийн маань ойрын ирээдүг харсан хөзрүүдийг би бас сонгож авсан байгаа. За энэ ойрын ирээдүйд маань та хоёр маань одоо гэр бүл ч гэдэм үү те арай илүү юм агсан төвшөнд гарах магадлал хэрвээ ямар боломжтой вэ? За юуг бас анхаарах вэ? Та хоёрын маань гэр бүл болох ч гэдэм үү те энэ харилцааг урагшлуулахад та хоёрын маань одоо давж туулах ёстой сорилууд юу вэ? За дээрэс нь сайн тал нь те юу вэ гэдэг ирээдүйтэй холбоотой асуултанд гарч ирсэн ийм 6 хөзөр байна. За тэгэнгүүт та хоёр маань гэр бүл болох айгу боломжтой гэдгийг энэ 3 хөзрөөс ингээд харж болно. За тэгэнгүүт яагаад гэвэл дахиад нөгөө нэг хатны зоос маань бас гараад ирсэн. За тэгэхээр та хоёрын маань харилцаа ирээдүйд илүү ийм тогтворч сууршилтай, бодиттой. За дээрэс нь бие биендээ халамжтай ийм халуун дулаан энерги давмгаална гэдгийг энэ хөзөр маань ингээд баталж байгаа гэх юм уу? Илэрхийлж байгаа. За амьдралаа босгох те гэр бүлээ амьдралынхаа одоо суурийг хамтдаа ингээд авч явах бүрэн боломжтой потенциалтай гэдгийг энэ хөзөр маань ингээд харуулж идэг. За тэгэнгүүт 6-гийн саваас гарч ирсэн. За тэгэхээр та хоёрын ирээдүйн амьдрал бол айгүй юм амжилттай дэмжлэгтэй те бусдаас магадгүй гэр бүлийнхнаасаа ч гэдэм үү те илүү юм дэмжлэгийг бас авч чадах үйс. За биеийнхээ дэмжлэгийг ч гэсэн те айгүй юм аваад айгүй юм одоо юу гэдгийг бусдад одоо юм хүлэн зөвшөөрөгдсөн хос байхаар харагдаж байна. Ийм амжилттай хостой бусдад одоо ингээ харагдах байдал нь айгүй юм амжилттай хос. За ийм хамт олондоо айгүй нэр хүндтэй ч гэдэг юм уу те. Яг тэрэн шиг та хоёрыг ингээд гэр бүлийнхэн найз нөхөд чинь айгүй их өндрөөр үнэлдэг. Тийм амжилттай хос харагдаж байна. Ирээдүйд бол за дээрээс нь 3 саваас гарч ирсэн. За тэгэхээр та хоёр маань хамтдаа урагшаагаа харах те төлөвлөгөөгөө гаргах, ирээдүгөө хамтдаа туулах. За дээрээс нь аль талдаа хамтынхаа ирээдүг би энийг ингээд төсөөлөд эхэлсэн байгааг бас харж болно. Тэгэхээр та хоёр маань урт хугацаанд хамтын төлөвлөгөө, хамтын одоо амьдрал, за хамтын одоо ийм амьдралынхаа суурийг тавих, за аялах те бизнес хийх ч гэдэг юм уу. Яг нэг юм хамтын ирээдүг аль талаасаа ингээд харж байгааг бас энэ хөзрөөс харж болно. Дээрээс нь та хоёрт ирээдүйд хамтын амьдрал байх одоо бүрэн боломжтой, бүрэн потенциалтай те маш ийм одоо халуун дулаан энергитэй харилцаатай, ийм доктортой. За тэгээд ийм олондоо те айгүй ийм амжилттай харагддаг ч гэдэг юм уу. Гадна талаасаа дотооддоо айгүй ийм гадна одоо талаас нь харахад айгүй ийм амжилттай хос дотроо ч гэсэн ийм халуун дулаан энергитэй ийм хос
байж чаднаа гэдгийг эдгээр хүзрүүдээс харж болно. Хамтдаа одоо өсдөг, хамтдаа амьдралаа босгодог тий. Гаднаасаа шинжилттэй харагддаг, дотооддоо ийм халуун дулаан доктортой харилцааг бий болгох бүрэн чадамжтай хосуудаа гэдгийг энэ гурван хүзрээсээ харж болно. За тэгэнгүүт та хоёрын маань одоо ийм давах ёстой юм гурван сорил байна л та. За тэгэнгүүт эхний сорил гэх юм уу? Эхний сорил нь болохоор ийм дотоод мэдрэмж. Зүн совин одоо ийм харилцаан дээр нэг юм зүн совингоо сонсохгүйгээр те зөвхөн одоо ийм тарих логик сэтгэлгээгээрээ байх. За эсвэл энэ харилцаан дээр ийм хит одоо ийм материалын тал руугаа түшхийг бас одоо сануулж идэг. Илүү одоо ийм дотоод дуу хоолойгоо сонсохоосоо илүүтэйгээр илүү одоо ийм материалын тал руугаа за ийм ажил карьер ч гэдэм үү те хамтдаа санхүү мөнгө ч гэдэм үү иймэрхүү тал руугаа илүү одоо түшхийг за дээрэс нь өөрийнхөө дотоод мэдрэмжийг сонсохгүй байхыг бас энэ хүзэр маань одоо ингэ сануулж идэг. Тэгэхээр ер нь бол давхар одоо юу гэдэг бие биенээсээ ингэ нэг юм одоо биеийнхаа дотоод мэдрэмж, дотоод бодлыг бие биенээсээ нуух. За ийм асуудлууд бас гарч магадгүй харагдаж байна. Тэгэхээр та хоёр маань маш сайн ярилцах хэрэгтэй. Юу бодож байгаагаа, юу мэдэрч байгаагаа бас хоорондоо ярилцах. За дээрэс нь өөртөөхөө хувьдаа өөрийнхөө дотоод мэдрэмжээ айгүй юм сонсох хэрэгтэй гэдгийг энэ хүзрээс харж болно. Эхний одоо сорилт гэх юм уу те. За тэгэнгүүт хоёр дахь сорил нь болохоор аль маань ингэ нэг юм эгогоо хянах гэдгийг бас энэ хүзрээс харж болно. Өөр бухимдлаа эгогоо те зөв удирдах сурах хэрэгтэй гэдгийг эндээс харж болно. Тэгэхгүй бол та хоёр маань жоохон юм тэнцвэрийн асуудал гарч тэнцвэр ингээд жоохон алдагдах те нэг нь одоо нөгөөгөө жоохон дарах гэсэн оролдлого гарч магадгүй. Би эндээ одоо бол нэг хүзэр маань тийш харах юм бол зөв харах юм бол одоо хүчтэй тал нь те одоо ийм арслан гэдэг чинь одоо ер нь бол эрэгтэй тал нь шүү дээ. Эмэгтэйгийнхаа ингээд арга ивэг болсон те би ингээд юм зөөлнөр биентэйгээ харьцахыг бол ер нь бол сануулж идэг юм хүзэр байдаг. Тэгэхээр та хоёрын маань ирээдүйд тулгарч болох асуудал нь болохоор за хит одоо нэг талыг барих. Хит одоо бие биендээ эготой хандах те хит одоо ийм уур бухимдлаа зөв удирдах чадахгүй байхыг бас сануулж байгаа хүзрөө. Тэгэхээр бие биенийгээ дарах гэж оролдохын оронд харин ч эсэргээрээ бие биендээ буулт хийж сурах ёстой гэдгийг одоо энэ хүзэр маань сануулж байна. За дээрэс нь дараачийн сорилж гэх юм уу те давж тулах ёстой зүйл маань болохоор өнгөрсөн дэх гомдол. Магадгүй та хоёр маань өнгөрсөн дэх гомдол алдаагаа ингээд нэг бүрэн тавьж одоо чадахгүй байх магадлалтай гэдгийг эндээсээ харж болно. Өнгөрсөн дэх шарах те бие биендээ одоо тийм өнгөрсөнд одоо ингээд болдог байсан шарах нь одоо ингээд сэдрээд те ирээдүйд дахин гарч ирэх боломжтой гэдгийг харуулж байна. Тэгэхээр та хоёр маань ямар нэгэн асуудал тулгарсан үедээ доор нь хоорондоо ярилцах хэрэгтэй. Ярилцж одоо дотоод мэдрэмжээ аль нь илэрхийлж энэ шарах маань тэ ингээд аль талтай ингээд буглаад ингээд удаад байхгүйгээр доор нь хоорондоо маш сайн ярилцаад маш сайн ойлголцоод биенийхээ мэдрэмжүүдийг хуваалцаад тэгж чадах юм бол эдгээр хүзрүүд маань дээш нь харах юм бол ингээд энэ харилцаа маань илүү доктортой илүү одоо ийм та хоёр маань ийм сорилтуудаа давж чадна гэдгийг эдгээр хүзрүүдээсээ бас харж болно. За ингээд ерөнхийдөө 2 дугаар бүлгийн маань ууршлага бас дуусчихээн. За илүү хувийн илүү дэлгэрэнгүй мэдээлэл бас ууршлага хэлэхээр бол Instagram хаягаар манаас холбогдоод үзүүлж болно. Хувийн ууршлага хэлгэж болно шүү. За ингээд энэ удаагийн маань бичлэг дуслаа. За дараагийн бичлэг хүртэл баяр таа. 3 дугаар бүлгийн маань ууршлага хэлэхэд бэлэнсэн байна. За 3 дугаар бүлгийн маань гол карт болохоор High Priestess үзэр байсан. За тэгэхээр 3 дугаар бүлгийг сонсох хүмүүс маань нөгөө хүний ямар зан чанараараа татдаг вэ? Таныг юу гэж боддог вэ гэхээр таны нэг юм дотоод гоо үзэсгэлэн дотоод нэг юм ертөнцтэй таны нэг юм нууцлаг байдал чинь тэр хүний айгуух сонирхлыг татдаг. Айгуух тийм тэр байдал чинь айгуух татагддаг харагдаж байна. За дээрэс нь таны нэг юм бүрэн одоо таньж чадаагүй ойлгоогүй байгаа байдал бас ажиглагдчихэж болно. За юу гэдэг дөнгөж нэг танилцаас нэг удаагүй байгаас харилцаатай хүмүүс бас үзэж байгаа бол таныг ингээ нэг бүрэн танимаар байгаа бүрэн таныг ойлгоогүй байдал нь одоо илүү одоо ингээ нэг юм тэр хүнийг өдөөлт болж өгдөг бас магадлалтай харагдаж байна. За тэгээд дөрвийн зол манаас гарч ирсэн. За тэгэхээр тэр хүн маань танд ханахтай айгүй нэг тийм таныг айгүй эзэмшгийг айгүй хүсдэг. Тэгээ таныг юм алдмааргүй байна, алдахыг хүсэхгүй байна ч тийм магадгүй тийм үг айгүй хэлдэг байжсэн болно. Таныг ингээд өөрөөсөө өөр хүнтэй хамт байхыг харж чадахгүй ч тийм алдахыг хүсэхгүй байна,
гэдэг үгнүүдийг бас айгүй хэлдэг гэж магадгүй. За тэгээд дээрээс нь таавал энэ хүний хувьд айгүй юм чухал байр суурь юм тогтвортой дээрээс нэг юм бат бөх байр суурийг бас илэрхийлдэг. Одоо эзэлдэг гэдгийг бас энэ үзэгчнээс харж болно. Таавал тэгэхээр тэр хүний хувьд айгүй юм доктор сууршилтай байр суурь одоо ингээд өөрийн гэсэн байр суурийг аль үзний одоо эзэлчихсэн. За дээрээс нь таны нэг юм нууцлаг дотоод одоо ертөнцийг айгүй юм биширдэг тий. Тэрэнд чинь айгүй татагддаг бас харагдчихэв. За тэгэнгүүт King of Swords гарч ирсэн. За тэгэхээр таны нэг юм ухаалаг, за дээрээс нэг юм зэгцтэй байдал, зэгцтэй үг яриа, за дээрээс нэг юм шулуун шудраг байдал. За иймэрхүү зүйлүүд бас айгүйх татагддаг гэдгийг харж байна. Таны одоо нэг юм үг хэллэг те юм зэгцтэй байдал чинь, за таны нэг юм ухаалаг байдал те сонголт шийдвэр ч гэдэм үү гаргахтаа ингээд дахин ажилладаг те логик сэтгэлгээгээр илүү их ажилладаг байдал. За яг ийм байдал чинь айгүйх татагддаг. За дээрээс нь таны яг энийгээ дагаад таны үг үйлдэл за шийдвэрт бас айгүй юм бүрэн итгэдэг гэдгийг бас энэ үзэрнөөс бас харж болно. Таныг одоо нэг юм хитрхи юм зөөлөн те тийм нэлцгай биш. Дээрээс нь илүү одоо нэг юм шийдэмгий бодтой нэг бодлоготой аливаа зүйлийн бодлоготой ханддаг байдлыг чинь бас юм хүндэлдэг. За тэр байдал нь бас айгүйх татагддаг гэдгийг энэ үзэрнөөс харж болно. За тэгээд 3 саваа манас гарч ирсэн. Тэгэхээр тантай хамт ийм ирээдүгөө энэ хүн маань төсөөлдөг, төлөвлөдөг тий хаа хүртэл хол явах бол ч гэдэм юм иймэрхүү зүйлээ айгүйх юм төлөвлөдөг, боломжоо айгүйх юм тооцоолж хардаг гэдгийг бас энэ үзэнээс харж болно. Тэгэхээр одоо ингээд бид хоёр хамтдаа юу бүтээх одоо боломжтой вэ? Бид хоёр хамтдаа юуг одоо босгох тий ямар хамтын ирээдүг одоо бий болгох чадвартай вэ гэдгийг айгүйх энэ хүн маань боддог гэдгийг харж болно. За тэгэхээр 3 дугаар бүлгийг сонгосон хүмүүс юм аа. Нөгөө хүн таныг бол айгу дотоод ертөнцөөр чинь за таны мэдлэг те таны юм шулуун шудраг байдалд татагддаг. За дээрэс нь таныг өөрийнхөө хувьд бол маш юм үн цэнтэй за доктор сууршилтай за ингээд нэг юм хамтын ирээдүй босох хэмжээнд таныг бол ингээд одоо хардаг таны тухай тэгж боддог байна. Тантай хамт ирээдүгөө төсөөлдөг. За хамтдаа юг бүтээж чадах уу? Ямар одоо хэрэгцээ те юг одоо бид хоёр хамт бүтээлцэх вүлээ гэдэг тал дээр айгүйх энэ хүн маань боддог үйл хөдлөл хийхээр харагдчихэ. За тэгээд таны нэг юм дотоод тэ ингээд нэг юм альва зүйлийг ингээд ханддаг байдал. За ингээд нэг юм гадна талч тийм үү. Тэ нэг юм ухаантай байдалд чинь дотоод ертөнцид чинь айгүйх юм энэ хүн айгүйх татагддаг. Айгүйх юм санаанаас нь гардаггүй ч тийм үү. Тиймэрхүү бас байна. За яг хоо жоохон сул тал нь бол таныг нэг юм хит өмжлөх гээд байдаг бас байдал нь яг сул тал болж бас болох боломжтой. Хит одоо өмжилдэг те хит одоо эрхчлөөч гэх юм уу одоо хит юм таны юм орон зайраа бас жоохон халдах гэдэг бас тал ажиллагддаг байж болно. Хэрвээ энэ маань одоо тэнцвэр нь алдагдаад эхлэх юм бол гэтээ одоогийн байдлаар бол тэнцвэр ерөөсөө алдагдаагүй бүх үзэр маань тийшээ гараад ирсэн. Тэгэхээр та хоёрын харилцаа бол яг нэг юм зөв зам дээр гэх юм уу одоо юм би хит одоо савлсан те хит тэнцвэр алдагдсан гэж бол ерөөсөө харагдахгүй байна. Тэгэхээр таны юм гүн байдал тэг гүн нууцлаг ийм байдал ийм ухаалаг төрхөнд бол айгүй юм энэ хүн айгүй юм хүндэтгэлтэйгээр ханддаг тэг таныг айгүй юм хүндэлдэг биширдэг. За дээрэс нь таны нэг юм ил тод шулуун шудраг байдал те яа дээрэс нь юм сэтгэл мэдрэмжийн хувьд ч гэсэн юм дулаан мэдрэмжийг танаас айгүй хавдаг. За тэгээд нэг юм шийдэмгий байдалд чинь бас айгүй татагддаг харагдаж байна. За тэгээд та хоёрын маань хувь хүний байдал за дээрэс нь энэ харилцаанд ирэх байр суурийг бас мэдгээд хөдрүүдээ гаргаж ирсэн. За энэ болохоор баруун тал талаар миний эмэгтэй талын хөдрүүд байгаа. За тэгээд зүүн тал дээр болохоор 3 өдөр татах гэсэн чинь 4 өдөр унаад гараад ирсэн. За ингээд багтаач. За тэгээд за эмэгтэй талаас харах юм бол эмэгтэй тал энэ харилцаан дээр арай илүү юм гэрэл хийгээ авчирдаг. Арай илүү юм одоо чин сэтгэлээсээ ханддаг ч гэдэм үү. Тэ тийм байдлаас ажиглагдаж байна. Одоо тэгээ уулзахаар айгүйх инээдэг ч гэдэм үү. Тэ энэ хүн яагаад ч мэдгүй энэ хүний ярьсан яриантай айгүйх инээдэг, айгүйх ажралтай байдаг. За энэ харилцаан дээр арай илүү одоо үүрэг оройлтой гэх юм уу. Тийм байдал харагдаж байна. За дээрэс нь эмэгтэй талаас илүү юм доктор сууршилтай, доктортой, тэ бодит за нэг ийм гэр бүл, ийм харилцааг айгүй хүсдэг гэдгийг бас энэ өдрөөсөө харж иж болно. За таавал ерөөсөө айгүй юм халуун дулаан. За тэгээд энэ харилцаан дээр айгүйх ийм
нээлттэй байр суурьтай. За дээрээс нь ингээд чин сэтгэлээсээ айгүй хүнтэй харьцдаг те маш их юм инээмсэглэл өөрөөсөө тодруулдаг. Одоо юу гэдэг нөгөө талын чинь хүн таныг айгүй гоё инээдэг те сайхан инээдэг инээдэнд чинь айгүйх татагддаг ч гэдэг юм. Тиймэрхүү бас айгүй сонсдог гэж магадгүй. Ягаад ч мэдгүй айгүй одоо энэ хүнтэй юм ярихаар ч тийм ээ өөр ирэхгүй инээгээд байдаг ад жаргалтай болдог гэдэг бас мессежүүдс ирж байна. За тэгэхээр энэ харилцаан дээр айгүй юм эмгтэн талал илүү юм хайр дурлалын илэрхийлэх тал дээр, илчлэх тал дээр арай илүү одоо зөөлөн за дээрэс нь арай илүү нээлттэй байдлыг бас одоо энэ харилцаанд авчирдаг. Арай илүү гэрэл хийгээ халуун дулаан уур амьсгалыг эмгтэн тал авчирдаг харагдаж байна. За тэгээд дээрэс нь эмгтэн тал маань илүү юм доктор суурьшилтай, тэгээд доктортой ийм зөв одоо газартлагтай харилцааг эрүүлтэй өсөж дэвжих боломжтой ийм харилцааг бас хүсдэг. Одоо тийм харилцааг энэ харилцаанаас хардагаас гадна хувь хүн тал дээр бас илүү тийм одоо харилцааг хүсдэг гэдгийг харж болж байна. За тэгэнгүүт эрэгтэй тал. За эрэгтэй тал дээр болохоор энэ хүн маань одоо нэг байгалийн хөгжил нь айгүй юм ирч хүчтэй. Адал явдал дуртай ч гэдэм үү те ийм зоримог шийдэмгий дээрээс нь шин санаа те шин бодлыг одоо ингээд эрэлхийлдэг. За ингээд шин санаа айгүйх төр өөрөөсөө ундруулж гаргаж ирдэг ч гэдэм үү те. Тийм байдал. За тэгээ дээрээс нь энэ ирч хүчтэй байдал дээрээс нь нэмээд айгүй юм хурц ухаан те одоо нэг тийм тал дээр бас айгүй ухаантай төрлийн бас эрэгтэй хүн харагдаж байна. Айгүй аливаа зүйлийг ингээд сэтгэл хөдлөлж гэдэг юм уу те. Тиймэрхүү зүйлээсээ илүүтэйгээр логик сэтгэлгэн дээр өөрийнхөө одоо потенциал дээр ч гэдэм үү өөрийнхөө одоо нэг юм тархийг ажилуулж шийдвэрийг одоо сонголтуудыг хийдэг. Дээрээс нь айгүй юм ирч хүчтэй. За нэг ийм хувь хүний газар гарч ирсэн байна. За тэгэнгүүт дөрвийн саваас дөрвийн сэлэн маань бас гарч ирсэн. За тэгэхээр энэ хүн маань маш их юм одоо хувь хүний өгөгдөл нь айгүй юм ирч хүчтэй, ийшээ тийшээ те өссөн ч гэдэм үү айгүй юм энергитэй, адал явдал дуртай ч гэдэм үү ийм боловч хаана одоо энерги гаргах уу? Ямар үедээ тайван байх уу ч гэдэм үү. Яг тийм тайван байх үедээ бас юм айгүй юм тайван байж чаддаг. Аливаа зүйлийг ингээд гаднаас нь ажигладаг те. Илүү одоо ингээд дотооддоо бас юм боддог. Тан одоо ингээд үйлдэл хийгээл те ингэхээс илүүтэйгээр дотроо бас айгүй юм тунгааж боддог. Амарх үедээ амардаг ч гэдэм үү те. Иймэрхүү шинж тэмдэг айгүй хосолсон хүн байна. Тэгэхээр бол ер нь л юм ирч хүчтэй үедээ ирч хүчтэй. За дээрээс нь дотроо ингээд тонгоож бодож те альва зүйлийг ажиглах тал дээрээ бас ажигладаг. За дээрээс нь өөрөө логик сэтгэлгээнд ч гэсэн бас айгүй хөгжүүлдэг те. Альва зүйлийг айгүй юм хурц ухаанаараа шийдэх бас хандлагатай одоо эрэгтэй хүн хувь хүн тал дээрээ байна. За дээрээс нь энэ хүн маань дэвлийн үзэр доошоо гарч харж ирсэн. За тэгэхээр энэ хүн маань өөрийнхөө нэг юм дотоод өөрийг нь хязгаарлаад байгаа бодолч гэдэг юм уу айдас те. За дээрээс нь одоо нэг юм гойны готролч гэдэг юм уу. Ерөнхийдөө нэг юм өөрийг нь хязгаарлаад байгаа юм бодолтой айгүйх тэмцээд одоо тэрийг ялан дийлэх гэж айгүйх хичээж байгаа гэдгийг энэ хүзрээс харж болж байна. За тэгэнгүүт энэ харилцаан дээрх байр суурийг харах юм бол энэ эрэгтэй хүний маань яг нэг юм сүүдрийн тал тий яг нэг юм өөр дээрээ ажиллах өөрөөгөө юм хязгаарлаад байгаа бодол хязгаарлаад байгаа энэ зүйлүүдтэйгээ тэмцэхэд энэ эмэгтэй хүний маань энэ их одоо дулаан энерги айгүйх нөлөөсөн харагдаж байна. Энэ эмэгтэй амьдралд нь айгүйх гарч ирснээр те энэ эмэгтэй хүний энэ дулаан энергээр энэ эрэгтэй хүн маань ийм өөрчлөлт өөртөө айгүйх хийж байгаа. Өөрчлөлт шинжилэлтийг те гэхдээ мэдээж сайн тал руугаа өөрийнхөө одоо нэг юм сүүдрийн талтай одоо ингээд тулалдаж эхэлж байгаа. Тэ өөрийнхөө ингээд нэг юм дотоод ертөнцтэй одоо юу гэдгийг хор зуршилтайгаа ч гэдэг юм уу тэмцэж эхэлж байгаа. Тэгээ тэрийг одоо ингээд дийлэхийн тулд те өөрийнхөө одоо ингээд өөрийгөө ялан дийлэхийн тулд айгу хичээж байгаа гэдгийг бас энэ хүзрээс харж болж байна. За тэнгууд энэ харилцаан дээрх байр суурьтайгаа тийм уялдуулах юм бол энэ эмэгтэй хүний чин сэтгэл, энэ эмэгтэй хүний энэ ийм дулаан энергиэр энэ эрэгтэй маань айгу юм өөрийнхөө сул талуудтай нүүр тулаад тэрийг ингээд ялан дийлэх тал дээр ажиллаж байгаа харагдаж байна. За тэгээд эмэгтэй тал маань болохоор за одоо ингээд нэг юм энэ харилцаан дээр ч тэлгүй энэ харилцаан дээрх байр суурь нь болохоор илүү одоо сэтгэл мэдрэмжээ илэрхийлсэн. Илүү юм зөөлөн. За тэгээд нэг юм романтик байдлаа их сэргээсэн байдалтай харагдаж байна. Тэгэнгүүт нөгөө талынхаа хүнийг ч гэсэн яг нэг тийм өөрийнхөө гаргаж байгаа шиг энэ дулаан энерги те энэ хүнд өгж байгаа шиг юм зөөлөн
зан характер ч гэдэм үү романтик байдлыг ч гэсэн энэ талаас айгүйх юм хүлээж байгаа байр суурьтай бас харагдаж байна. За тэгэнгүүт эрэгтэй талын байр суурь нь болохоор энэ харилцаан дээр илүү одоо нэг юм үйл хөдлөл илүү их авсан. За дээрэс нь энэ хүнийг айгүй хайжгалсан эмэгтэй талынхаа одоо үг яриач гэдэг юм уу те ингээм хамт харилцан ярихад энэ хүн айгүй яриаг нь сайн сонсдог, сайн сонсогч нь байждаг, ажигладаг те. Дээрэс нь жижиг сажиг зүйлийг нь мартахгүй ингээд байж идэг. За дээрэс нь энэ эмэгтэйгээ эрэгтэй тал нь айгүй боддог харагдаж байна бас. Яг энэ харилцаан дэх байр суурь нь айгүй эмэгтэй талаараа айгүй боддог, тунгаадаг те. За энэ эмэгтэйгээсээ болоод айгүйх өөр төрөө дүн шинжилгээ хийгээ те дүгнэлт хийгээд өөрийнхөө одоогийн байгаа зүйлээсээ илүү ингээд сайхан руу өөрийгөө одоо ингээд тэмүүлээд те өөрийгөө илүү одоо ингээд засаж залруулдаг ч гэдэм үү өөр төрөө айгүйх ажиллаж байгаа гэдгийг эдгээр үзрүүдээс харж болж байна. За тэгэхээр энэ хүний яг ингээд өөр төрөө ажиллаж байх хугацаанд манай энэ эмэгтэй талаас болохоор илүү ийм зөөлөн илүү одоо ийм төвчээр бас гаргаж өгвөл энэ хүн маань илүү одоо ингээд сайжран те илүү өөр дээр дүгнэлт хийдэг ялаа илүү ингээд өөрийгөө айгүй юм илүү сайн хувилбарыг одоо энэ эмэгтэй тал харуулах гэж айгүй хичээгээд байна л та. Тэгэхээр энэ эмэгтэй тал маань бас яг тэрийг нь ойлгоод арай илүү одоо энэ хүн дээр хүлцэнгүү те төвчээртэй бас байж өгөхийг бас энэ хөдрүүд маань мессежүүд маань бас их сануулад байна. За тэгээд та хоёрын маань ирээдүйтэй холбоотой хөдрүүдийг би бас гаргаж тавьсан. За тэгээд ирээдүйтэй холбоотой хөдрүүдийг гаргаж харцгаая. За ирээдүйтэй холбоотой хөдрүүд төр маань бас л яг нөгөө нэг энэ Knight of Wands за тэгээ Knight of Swords хөдрүүд маань гарч ирсэн байна. Тэгэхээр ер нь бол энэ харилцаа айгүй юм эрч хүчтэй, айгүй юм хөдөлгөөнтэй те зүгээр нэг юм удаашралсан биш. Айгүй юм хурдан өрнөд яваад байгаа харилцаас харагдаж байна. Аль аль нь те. За тэнгуү та хоёрын маань ирээдүйд харилцаан дээр ерөөсөө нэг юм уйтгарлах, гуниглах те ерөөсөө тийм зам, ерөөсөө тийм боломж ерөөсөө байхгүй. Та хоёр дандаа юм хурдтайгаар урагшилж идэг. За дээрэс нь хоёулаа юм адал явдал дуртай, эрч хүчтэй хөдөлгөөнтэй те дандаа л нэг юм шин зүйл рүү эрэлхийлж идэг. Шин зүйлийг бие биенээсээ одоо олж харж идэг ч гэдэм үү. Яг нэг тийм урагшлах хөдрүүд гарч ирж байна. Бүр айгүй юм хурдтайгаар урагшлах. Магадгүй одоо ингээд үерхэж байгаа бол те айгүй юм хурдтайгаар биений хадлаар нь олж мэдээд гэр бүл болох ч гэдэг юм уу. Эсвэл ингээд дөнгөж хадалж байгаа те юм харилцаатай бол айгүй ойрон хугацаанд үерхэх ч гэдэг юм уу. Биений хадлаар маш их зүйлийг олж мэдхийг хүсэл хамт байх те илүү одоо адал явдлыг дурсамжуудыг бие биендээ ингээд зогслоож чадхаар ирээдүй харагдаад байна. Айгүй юм хурдтайгаар урагшлахыг сануулж байна. Одоо харуулж байна. За тэнгууд Ace of Pentacles гарч ирсэн. За тэгэхээр ерөөсөө ингээд энэ эрч хүчтэй энэ үйл хөдлөл маань ийм хурдан боловч маш ийм доктор сууршилтай байхыг илүү ийм хөрсөн дээрээ буусан те байхыг энэ хөдөр маань ингээд харуулж байна. За илүү ийм одоо амьдрал дээр суурилсан одоо илүү одоо ийм хөрсөн дээрээ буусан те хамтын гэр бүл за хамтын хөрөнгө за ингээд ийм доктортой амьдралын эхлэл эрч хүчт ингээд та хоёрт байгаа шүү гэдгийг бас энэ хөдөр маань харуулж байна. Арай илүү газардлагатайгаар одоо юу гэдгийг өөртөө ингээд айгүйх яриалтай айгүйх юм бодоол хамтын ирээдүгөө төлөвлөл ингээд байгаа хэрнээ айгүй хурдтай ч гэсэн ийм зөв суурьтай зөв доктортой энергитэй шүү. Одоо доктортой үйл хөдлөл нь ингээд бас ингээд цаашаага үргэлжлэн гэдгийг бас энэ хөдөр маань харуулж байна. За тэгээд гурван аяга за тэгээд боолын аяга манаас гарч ирсэн. За тэгэхээр та хоёрын харилцаа бүр ингээд үнэхээр юм баяр хөөртэй, за дотн, за ив наримдалтай тий. За дээрэс нэг юм сэтгэлийн нэг юм ариунхан тий бие биенийхээ гэсэн нэг юм догтлол мэдрэмжээр дүүрэн. За тэгээд энэ дэр ч гэсэн гарч ирсэн шүү дээ. Нэг эмгтэн тал айгүйх юм инээд баяр баясгалантай тий дулаан энергитэй байгааг. За тэгэнгүүт магадгүй энэ эрэгтэй тал нь энэ эмэгтэйхээ одоо юм инээж байгаа таригч гэдэг юм уу тий. Ингээ хараад зогсох айгуу дуртай. Магадгүй энэ эмэгтэйгээ инээж байгааг хараад дурлсан ч юм уу. Тиймэрхүү бас мессежүүд айгуу орж ирж байна. Яагаад ч мэдгүй энэ эрэгтэй эмэгтэйгээ инээлэх дуртай, инээж байгааг нь харах дуртай. Тийм үедээ илүү одоо ингэ тийм романтик байдал нь эрэгтэй талынх бас гарч ирдэг харагдаж байна. За тэгэхээр ерөөсөө та хоёрын маань ирээдүйд одоо илүү юм баяр баясгалантай тий дотн найз нөхдийн холбоотой ч гэдэг юм. Магадгүй найзууд байж байгаад бас найзын хүрээс гараад хосын хүрээлэлт бац очсон байж бас магадгүй. Яа тэгэхээр та хоёрт маань ингээд юм найзын энерги бас хамт яваад байдаг.
илүү одоо бие биенийг ойлгодог, илүү одоо бие биендээ зөвлөгөө өгдөг, халуун дулаанаар одоо бие биендээ тий ханддаг. За тэгээд ийм хамтын ийм аз жаргалтай мөчүүд. За дээрэс нь аз жаргалтайгаасаа гадна бие биендээ ингээд ийм сэтгэл хөдлөл, за нэг ийм тогтолсон мэдрэмж тий энэ хайрын нэг ийм мэдрэмжүүд та хоёртай минь ингээд байна. За тэгэхээр бол ирээдүйд айгүйх юм аз жаргалтайгаар хамтын амьдралаа ингээд босгож чадахыг бие биенээ гэсэн сэтгэлтэйгээр тий хамтын ирээдүй одоо та хоёрт маань байгаа гэдгийг бас харуулж байна. За тэгэнгүүт 8 зас. Дахиад одоо гэдгийг ингээ харахаар яг ингээд нэг сэтгэл хөдлөл дээрэс нь бодолч гэдэг юм уу иймэрхүү зүйлүүдээр айгүй юм урагшлахыг хүссэн айгүй юм адал явдалтай тий урагшлангууд яг ингээ газар туулган бас ингээ гараад ирсэн. Яг бодит амьдрал дээр ч гэсэн энэ үйл хөдлөл чинь бодит амьдрал дээр ч гэсэн биелээ шүү. Тэ бодит амьдрал дээр ч гэсэн та хоёрт юм доктортой гэр бүл байгаа шүү гэдгийг ингээд харуулж байна. За тэгэнгүүт энд дахиад ингээд сэтгэл хөдлөл тэ баяр баясгалан арай илүү нэг юм хийсвэр зүйл хайр дурлал тэ иймэрхүү сэтгэл мэдрэмжтэй холбоотой юм жоох юм хийсвэр талтай юм гараад ирэнгүүт дахиад нөгөө газар туулын өдрөнд гараад ирсэн. За тэгэнгүүт 8 заас гарч ирсэн. Тэгэхээр та хоёр маань хамтдаа ирээдүг бүтээх. За одоо хамтдаа ингээд гэр бүлийг зохицлоогч бүрэн чадамжтай. За хоёулаа айгүйх юм ажиллаж хичээнгүүч гэдэг юм уу те илүү юм бодит одоо юм хамтын одоо нэг юм хичээл зүтгэлийг бас гаргах чадамжтай гэдгийг бас энэ өдөр маань харуулж байна. Хамтдаа ирээдүгөө босголцох. За бие биенээсээ маш их зүйлийг сурах те бие биенээсээ төсвөр төвчээр гэдэг зүйлийг сурах гэдэг юм те хамтын ажиллагаа урт хугацааны нэг тийм доктортой ирээдүг бас энэ өдрөөсөө харж болж байна. За тэгэнгүүт хоёрын сэлэн манаас гарч ирсэн. За тэгэхээр энэ юм холын одоо тий урт хугацааны ирээдүйдээр та хоёрт маань нэг юм сонголт шийдвэрийн үе бас ирэх нэ. Сонголт шийдвэрийн үе. За тэгэхээр энэ сонголт шийдвэрийн үеийг яаж шийдэх ёстой вэ гэхээр та хоёр маань маш сайн ярилцах хэрэгтэй. За дээрээс нь сэлэмний хузар байгаа учраас та хоёр маань илүү юм сэтгэл хөдлөлтөд автах гэхээс илүү юм логик сэтгэлгээгээр энэ сонголтыг хийх хэрэгтэй. За дээрээс нь энэ сонголт шийдвэр ирээдүйд гарч ирэх үед та хоёр маань маш сайн ярилцах. За дээрээс нь логик сэтгэлгээгээрээ хандах. За дээрээс нь энэ сонголтыг жоох юм гацаагаад тий сонголтоо хийхгүй удаад байвал энэ харилцаанд одоо сөрөг үр дагавруудаас гарах магадaltaй учраас энэ одоо ирээдүйд гарч ирэх магадaltaй энэ сонголт шийдвэрийг за магадгүй юу гэдгийг цаашдынхаа энэ ирээдүг төлөвлөх явцад тий үнэхээр ингээд энэ хүнтэй цаашдаа ирээдүгөө төлөвлөх үгүй юу гэдэг юм уу ийм сонголтуудаас байж болно. За тэгэхээр яг тэр сонголтыг та хийхдээ хоорондоо маш их сайн ярилцах хэрэгтэй. Дээрээс нь энэ эрэгтэй тал бол айгүй юм логик сэтгэлгээр ханддаг төрлийн эрэгтэй хүн байгаа учраас эрэгтэйтэйгээ бас айгүй сайн ярилцах юм бол энэ сонголт шийдвэрийг гаргахад эмэгтэй тал дээр айгүй юм дөхөн болно гэдгийг бас харуулж байна. Энэ бол энэ хоёрын сэлэн маань ер нь бол эмэгтэй энергтэй хөтөр байдаг. Тэгэхээр магадгүй энэ сонголт шийдвэрийг ирээдүйтэй холбоотой сонголтыг эмэгтэй талаас бас хийх бах. Яг нэг юм хоёр адилхан сонголтоос алийг нь сонгох гэж гэдэг юм те. Магадгүй шүү. Ийм 100 хэдэн хүмүүсийн маань хувьд бас хоёр хүнтэй одоо ийм харилцаа бас үүсгэж байгаа хүмүүс бас бич магадгүй санагдлаа. Алийг нь сонгох гэж гэдэг юм те. Яг ийм тэнцүү адилхан хоёр хүнээс те. Энэ үед магадгүй сэтгэл хөдлөл гэхээсээ илүүтэйгээр яг нэг ийм логик сэтгэлгээгээр дээрээ илүү суурлаад тэгээд тэр сонголтыг хийх юм бол илүү зөв. За дээрээс нь энэ сонголт шийдвэр дээр хит удаан гацах юм бол хит удаан их зүйл бодоод тэгээд ах юм бол улам төөрөгдөл улам гацаал улам ингээд сонголт шийдвэр гаргахтай айгу хэцүү болно шүү. Тэгэхээр ер нь бол энэ сонголт шийдвэрийг маш сайн ярилцаж маш сайн тунгаа бодсны эцсээр энэ сонголтыг хийх хэрэгтэй. Энэ сонголтыг магадгүй та зөв хийснээр эдгээр ирээдүг энэ одоо хамтын ирээдүг босгож чадах босгох боломжтой. Энэ хүнтэй холбоотойгоор энэ ирээдүг бас бий болгох боломжтой шүү бас гэдгийг бас сануулж байгаа хөзөр харагдаж байна. За тэгэхээр энэ сонголтын дээр маш сайн харах хэрэгтэй байх нь байна. За тэгэхээр энэ 3 дугаар бүлгийг бол айгүй юм ирч хүчтэй цоглог. За дээрээс нь маш гоё инээдэг хүмүүс эмэгтэй хүмүүсээс үзчихэж магадгүй харагдаж байна. За тэгээд 3 дугаар бүлгийн маань ингээд товчончлага дуусж байна. За та илүү дэлгэрэнгүй мэдээллийг илүү одоо хувийн чиглэсэн мэдээллийг авах хүсэх юм бол Instagram-аар маань холбогдоод хувийн онцлог бас хийх боломжтой байгаа шүү. За ингээд дараагийн имжлэг хүртэл баяр таа.